Кейти Холмс. Ганцхан чийл Том Круздэ дотносож тэрнийг суйруулж чадна. Валка Терри. Миний хувьд зөвхөн тал фьюрер минь байх болно. Димир. Чич миний фьюрер болж болно. Холливуудын нэртэй жүжигчч. Хөр шаалийнхан ч ч. Давхар цахилтанд өртөхгүй гэсэн бадлага байхгүй. Байлдагч Вайнхаус нь алба хаасан 47 хоногийн хугацаанд талибаны мэдлийн нутгийн эсвэл өөрийн нутгийн 98% аюулгүй болгоод байна. Энэ хөгжим чинь гайхалтай байгаа биз? Халимны дуу гэдэг юм. Энэ авиаслаг жүжигчэд өдөр тутмын амьдралаас хошин тал хин олж харддаг. Би та нарт муу мэдээ туулгахаар ирлээ. Ийм зүйл хэлж байгааг нь уучлаарай. Линдси Лохан найз бүсгүй Самантагаас салсан байна. Ямар сайхан юм бэ? Давхар цохилтын багийнхны нүдэнд өртөхгүй зүйл гэж үгүй ээ. Та кофега хутхаа болж болох уу? Хүүхдийн минь амар тайван байдлыг алдагдуулад байна. Дахиад л порно үзээд байгаа мó? Чил байшингаа тэдэнд түрээс түлээв үсттэй. Хин нэг нь тэр хоёр салхины эсрэг шейхэ болгээд хилээд өгөөч. Бурхан минь. Давхар цохилтоос хэнч болтож чадахгүй. Комедийн уран бүтээлч бидэнд энэ авч таалагддаг. Давхар цохилт. За, баярлалаа, баяртай.